авсан учраас бас хяналтандаа авч чадсан. Тэгээд өнөөдөр яг энэ өвчний голомт ажиллаж байгаа эмч сувилагч, эрүүл мэндийн байгууллагын ажилчид болоод одоо энэ онцгой байдал цагдаагийнханд бас талархлаа илэрхийлэх ёстой. Тэгэхээр өнөөдрийн энэ хуулийн төсөлтөй холбогдуулаад бас нэг тодруулж асуух зүйл байгаамаа. Тэгэхээр өнөөдрийн энэ хуулийн төсөлт бол өндөржүүлсэн болоод бүх нийтийн бэлэн байдал гэсэн ийм хоёр томьёолол орсон байгаа. Тэгэд энэ тал дээр бол энэ гамшигаас хамгаалах тухай хуульдаар бол яг ийм байдлуудад юу хийгдэх вэ, ямар арга хэмжээ авах вэ гэдэг бол тодорхой заагдсан байгаа. А орж ирж байгаа хуулийн төсөл дээр бол одоо хамгийн гол нь энэ яг энэ томьёолол орж ирсэн боловч яг энэ тал дээр юу хийгдэх вэ гэдэг нь тодорхой заагдаагүй. А цар тахлын үед хийгдэх арга хэмжээнүүдийг л дурдсан байна л да. Тэгэхээр яг одоо өндөржүүлсэн болоод одоо бүх нийтийн бэлэн байдлын үед ялгаж шалгах одоо салгах шаардлагагүй гэж үзэж байна уу? Энэ тал дээр бас нэг тайлбар хэлээч. А нөгөө тал дээр бас нэг тодруулж хэлэх зүйл бол яг хуулийн төсөл дээр хувь хүний одоо өвчтний нууцлалын талаар орж ирсэн байгаа юу? Өнөөдөр бол нийгэмд энэ стигма гэдэг бол хамгийн чухал зүйл гэдгийг энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ч гэсэн хэлж байгаа. Хүн өөрөө өнөөдөр өвчний шинж тэмдэг илрээд ирэнгүүт одоо бас өөрийнх нь одоо нэр төрийн хэрэг өөрийнх нь одоо мэдээлэл ингэж ил болсноос болоод нөгөө хүн өөрсдийнхөө өвчнийг одоо нуух энэ шинж тэмдгээ илрэнгүүт нь нуух энэ нь эргээд бас сөрөг нөлөөтэй байгааг бас дэлхийн эрүүл мэндийн байгууллага их сайн хэлж байгаа. Тэр тийм учраас энэ тал дээр бид нар бас цааштай бас өвчтний энэ нууцлалын тал дээр бас арга хэмжээтэй бас энэ тал дээр анхаарч ажиллах ёстой байгаа. Тэгээд эрүүл мэндийн хууль одоо яг энэ цаг үед бас орж ирж байгаатай холбогдуулаад энэ тал дээр ч гэсэн энэ нийгмийн системаг бид нар бол анхаарах ёстой. Тэгээд энэ тал дээр бас нэг тайлбар хэлж өгөөч, баярлалаа. Ямбаатар гүшүүн эхний асуулт нэрвэл Саранжимиг гишүүний асуултанд хариулъя. Өндөржүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэн хугацаанд энэ цар тахлын үед авч хэрэгжүүлэх арга хэмжээ хоёр бол ерөөсөө зоосны хоёр тал юм аа. Яг ижил утгатай гэж ойлгож болно. Өөрөөр хэлбэл Монгол Улсын үндсэн хуулинд дайны болон онц байдал гэдэг ийм хоёр ойлголт үндсэн хуулинд байдаг. Энийг бусад салбар хуулиудаар зохицуулсан. Тэгэхээр онц байдлын зэрэг шилжиж байгаа тохиолдолд бол энэ бүх нийтийн хөл хөдөлгөөнийг одоо 100% хориглож тэр тухайн гамшиг осол нөхцөл байдал арилсан тохиолдолд онц байдлын зэрэгээс гарах тухай ойлголтыг бусад салбарын хуулиудаар зохицуулсан. А бид нар энэ олон улсад одоо тархсан юм цар тахлын үед бол манай бусад салбар хуулиудаар зохицуулагдж байгаа нэр томьёонууд орж ирж байгаа. Энэ нь өндөржүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэн энэ цаг хугацаанд бид нар цар тахалтай тэмцэх тусгай гормыг энэ хуулиар зохицуулж байгаа. Тэгэхээр энэ бол хоёр тустай ойлголт биш, нэг ойлголт гэдгийг бас энд ташрамт хэлье гэж бодож байгаа. Тийм ч утгаараа энэ хуулийн төслийн нэгдүгээр зүйл хуулийн зорилт гэдэг хэсэгт өндөржүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн хугацаанд коронавируст халдварт COVID-19 цар тахлаас урдсан сэргийлэх нийгмийн эрүүл мэндийг хамгаалах иргэний эрхт тодорхой хязгаарлалт хийх холбогдох шийдвэрийг шуурхай гаргах зохион байгуулалтын асуудлыг засгийн газар онцгой журмаар шийдвэрлэхтэй холбогдсон харилцааг зохицуулахад оршино гэж энэ хуулийн зорилтыг одоо тодорхойлоод байгаа. За хоёрдугаарт эрүүл мэндийн хуультай холбогдуулаад бас Саранжимиг гүшүү асуулт асууж байна. Зөвхөн би бол энэ дээр өөрийн хувийн бодлоо хэлэхэд Европын улс орнууд, Америк ТВ улс орнууд бол энэ коронавирусын халдвар Азийн орнуудад тархсан цаг үеүүдэд сүргийн дархлаа гэдэг ойлголтыг илүүтэй тодорхой болгож сүргийн дархлаагаар энэ цар тахлаас өрчлөн сэргийлж чадах байдлаар нилээд тийм алгуурснаас болж энэ цар тахал тэдгээр улс орнуудад илүүтэй тархсан гэж өнөөдөр олон улсын хэвлэл мэдээллийн байгууллагууд дүгнээд байгаа. Тэгэхээр нэгэнт хүн төрлөختөн энэ COVID-19-оос сүргийн тархлаагаараа одоо гарч чадахгүй нэг нэгэн тодорхой болсон учраас бид бүхэн энэ засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний хүрээнд энэ нэг удаагийн шинжтэй хууль тогтоомжийг
нийгмийн тодорхой салбар харилцаануудыг яг энэ үед зохицуулах байдлаар явах нь илүү зохимжтой болов уу гэдэг үднээс хувь санаачлагч энэ хоёр гишүүн битээр хамтарч энэ хуулийн төслийг боловсруулж та бүхэн танилцуулж байна. Одоо энэ хоёр гишүүн ойлгох юм. За нэмж тодруулъя энэ хоёр гишүүн. За сарын гэрэл гишүүн асуултанд хариулъя. Ер нь засгийн газраас өндөржүүлсэн болон бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэн хугацаанд мөрдөх энэ дэглэмийн асуудал яг гэж байна. Тэгэхээр энэ бэлэн байдал гэж юу вэ гэвэл энэ өөрөө гамшигт тухайн хуульд томьёолоод орчихсон зүйл байгаа. Тэгээ бэлэн байдал нь өөрөө цаашдаа бас ингэ зэрэгт шилжин бүх нийтийн болон өндөржүүлсэн гэх мэт юм. Тэгээ бэлэн байдал гэж гамшиг аюулын сөрөг үр дагаврыг урьдчилан тооцож хүн амын амь нас, эрүүл мэнд, мал амьтан, эд хөрөнгө, хүрээлэн буу орчин, нийгэм, эдийн засгийн аюулгүй доктортой байдлыг хангах зорилгоор авч хэрэгжүүлж байгаа нэгдсэн удирдлага төлөвлөлт зохион байгуулалтын цогц арга хэмжээг бэлэн байдал гэж байна. Тэгээ энэ нь одоо яг нөхцөл өнөөдөр Монгол улсад яг бий болоод байгаа нөхцөл байдлаа уялдуулад засгийн газар нь өөрөө нэгэ өндөржүүлсэн болон бүх нийтийн ийм бэлэн байдлын зэргүүдэд шилжүүлж энэ зохион байгуулалтын бөгөөд хязгаарлалт арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа. Энэ бол хуулийн яг нэр томьёотой байдаг. Бэлэн байдал гэж юу юм? Хязгаарлалтын дэглэм гэж юу юм? Хорой цэр гэж юу юм? Хүмүүлийн тусламж гэж юу юм? Онцгой нөхцөл байдал гэж юу юм гээд бүгд цаанаа ийм нэр томьёонууд байгаа. За үйл. За үндсэн өлгөгч шин үндсэн хуулийн танхимыг дуусгая. Жадамбын Батэр дэх шүүн асуулт асууж өгөх гэлэн. За